За рекивса. Тэр дэр намайг төсөөж тасархаашо. Цогтой адилхан үү? Би цогтой адилхан байна уу? Би цогтойгийн ихч биш шүү гэж. Эмоц юм уу? Тэ. Харин тэ хүмүүс амгас цогтой. Хараад ирсэн. Мөн ч юм уу сэтгэлээр унаад. Чи шал өөр эмгтэн үү? Шал өөр эмгтэн үү? Би ч юм уу сэтгэлээр унаад. А? Нуртас нь маань нөхөр бараг гайхаад ам шүү. Би ямар үнтэй сууч ба. Сэн цогтой шүү. Түшээст аюу гой билдэж шүү дөлөрөөс. Одоо хараа тэр хэрсэж байгаа нарс тэр тэр. Гар уугаад ирчихэв үү. Онгирч байгаа юм шүү. Бас л амар онгирч шүү. Зүгээр зүгээр л нэг өхөний цай билдэж байгаа. Очтойгоо ярил. Оо, бэж бэж. За, чама. Чама, чама суулгач. Явчаа мөн. Ха? Нэг үүш. Юу? Хоцон явчаа мөн. Юу явчаа мөн? Нэг яваад эхэлцээ. Тийм. За, өнөөдрийн манай фрэнц Зин зочин бол Монгол улсын хөдөлмөрийн баатар Ардын жүжигчин Төрийн сойрхолт Чингис хаан одонд аялаг инеж өгнө. Маа жама. Жама. Жама хаа. Хаял камер руу та нар ярих. Хаа камер шаангай. Камер аа нэ. Дандаа дээр байгаа. Хэрүү. Дандаа дээр. Дандаа ноц. Ноц камер. Ноц камер. Би самрын ашилтай байсан. Дандаа чи хаа хийх үлээ. Төв амгийн. Аа, туу амгийн зам. А тийм, тийм амар авах юм уу? Аа. Энэ чинь та. Энэ чинь та. Яа, энэ дэх степ. Энэ сэтгэцээр. Нүгэ гадаад хүмүүс би Монголынхан гээд аа, Монго аа гэж хэлсэн. Үнэ хүн даас нэмж авчих гэж байна. Аа гэж хэлсэн. Туу зур туу амгийн амгийн төвийнх л өстэй. Төр зураа. Амиг. Амиг төрөх үстэй. Тий, 100 мод их. Тас хар. Юу дий чи ямар юу даа. Тас хар октор гоё их цавж байна. Аа. Хамгийн анх би караоке сонссон юм ингээд. Тийм үү? Нэг юм үн тий. Би караоке сонсон юм шиг нэрээ. Монгоц шүү дээ. Үгүй ээ, караоке орцсон байх. Агаас ир ийцсэн. Орцсон шүү дээ. Орцсон шүү дээ. Тий, орцсон байсныг харин саяхан үтсэн. Хинийг караоке. Маа суучин. Хоёроос нэг юм ярьсан шүү дээ. Хоёр талаас нь уулаа. Аа. Нэг юм руу орсон хоёр чиг саллаад байгаа. Үе сайн хийн юмсаахгүй, жамхан юмсаахгүй. Би караоке хит хоног юм орсон гэж. А орсон байсан чи харсан гэхээр би бүр гайхаа. Яаж намайг орсныг харсан гэж. Гайхсан чи юу яриад байгаа юм бэ? Хаа? Хүүе харж ирсэн юм уу гэдэг. Маа харин ч юу би хасан. Хүүе, жамхан чи намайг харж ирсэн юм уу? Өвчнө хоёр хөлтөө штэ. Караоке юу? Чи намайг хөдөлж шүү юм уу? Би харж ирсэн юм уу? Тэгээд чи яаж хийж штэ? Таман дийтээ эрэхтэй өдөр амын маяг. Зүгээр өдөр та. Итийн хийдэг байгаас. Зочид яагаад ариукад ийм талтай очиод ийм. Харин тий. Дандаа л хамдардаг штэ. Ариук үгүй ээ. Би ариук хийсэн штэ. Талтай байгаа юм. Би хой. Ээ. Биш юм уу? Надад яг сонь залуучууд ингэ танилцаад нэг жоохон байжгаа. Тэгэд миний ардгүй үйл хэлдэж гэхэ ариг яг анх ирдээс ахгүй юу. Аа. Ямар амар юм бэ? Эх дараа дараа пяат нөл том байх ёо. Өөр юм яри, гоё юм яри. Наа чи эмэгтэй зочд ирэхгүй л та. Тэ төвшөө. Аа. Ингээ ч харахгүй шүү дээ. Наа чи эмэгтэй зочд ирэхгүй. Биш эмэгтэй зочд ирэх үү? Нэрэг үү? Нарууны эсвэл шүү дээ манай. Хар нараа юу? Балаа шүү. Яа мэ хэм бив. Хана. Нараа чи яаж чад мэйк ап чи болчих юм бэ? Нүрээ цайруулах гэдэг бодож байгаа. Тин ингээд үү цайрцсан. Үй би чи мэйк ап чи болох гэж. Тэгэд өөрийгөө ингээд нээцсэн шүү. Тэр нараа өөрийгөө ингээд чи чад өөрийг нь үй мэйк чи болоо. Аа. Үй. Үй. Юу мэдчихтэй ярмаагүй байна. Яг тийм. Шидчихээд байгаа. Сая зочинлоо өсөрчлээ. Даас яхаа сая самарлаас өөр юм болчихлоо. Уу энэ самарчин крэнтэ. Аа. Амар ихэгдсэнтэй. Зочноос өсөрчлээ. Зурагтаас амар юм гараад ийн хөөе. Юу вэ? Юу гараад ийн? Хөө яалаа минь юу вэ? Хүүе. Хүүе. Үтээ. Я бодос хүүе дуугийн чангалаа. Юу?
солихгүй бол нэр. Өө ната солио өдөвшөө. Сол. Яах юм аа? Шивс юм үндэ. Тий. Миний дуртай хамгийн хоёр юм. Гэрэл зураг, аялал. Энд дээр нөгөө нэг машин зургсан чинь Монголоос нэг машин. Хөргөө зургсан чинь Монгол гарахгүй сагдаг уутан чинь онгоц зураад дэлхийгээр аялна гэж болчихсон. Хүмүүсийн шивсттэй ийм гоё очиртай байдаг. Ийм гоё. Зүгээр л айкон. Одоо энэ ийм шивээс ч одоо моолд орсон. Дөрөв дэх фрэнч бод шивээд гэхгүй. Мөгч нэг айхт шивээс тэ, тийм ээ. За. Миний шивээс харуулж. За тийм. Хүмсэг. Биний шивээс. Айлгой гоё шивээс. Өөрөө нэг гоё харагдуулдаг шивээс. Утаа уучрын өрнө бол байхгүй. Аялал маялдаа явж холбоогүй. Тэгээ би нэг шуруу шиг нисхийн сайн. Дэлж байгаа бүргэц чиг ийм. Хой. Өөрөө чи зүгээр бүр амар юм шүү. Уран зураг. Энийх үү? Тийм. Тэр чи яаж шүү. Дуусаагүй байгаа. Одоо ингэ дүүрэх юм. Өө за. Тэгээ энэ шиг ингэ орж ирээ. Дандаа нөгөө фрэнцийнхэн зочтой юм шиг. За. Джамка маагүй. Джамка одоо чиний хийх ажилсаа. Талан дээр л. За, одоо үнцэм рүү орох уу? За, тэгээ. За, би нэг гой санаа олсон. Та нарыг бүгднийг сюрприз хийлэн дээ. Сюрприз санаа. За, энэ санааг маань одоо гол тоглогч, нуглогч маань Жанка. Тэгээ хэдүүлээ хажинаас нь хөхүүлэн дэмжин. За. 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 Өнөөдөр хэдүүлээ Монголын хамгийн царайлаг 10 эмэгтэй тодорхойлно. За. За. Жанкагийн нүдээр. За. Нөгөө хэдүүлээ нэрийг мэдхгүй яана. Тэгээ бидний хажинаас нь санал болгоё заяо. Энэ ямар уу, тэр ямар уу гэдгийг санал болгоё. Жанкагийн үед тэгээ 10-аас 90 блээл хамгийн сүлд номер 1 юм даргаа. Тайрагаас авах үстэй. Гур 10 юм чи битгаарай байна. За тэгээд мөөгийн хамаагүй ярьж байгаад хил амд орчих уу. Зүүнээ өсч байгаа шүү. Мөөгийн дээр юм чимээгүй лээ. За би энэ дээр нэмэлгүй лээ. Jennifer Lopez. Аптиг яг хатта. Монгол цустай. Төвшөө аг юм ярьж дөрөг өргөө. За Jump-ка би ямар ч юм чамд шип өгөхгүй шүү. Би өөрөө эгөө гэж дарс. Хамгийн их хөргөн бол мэдээж очко гэж. Ач гэрэл. Хамгийн дээд гинөө. За. Өө шууд нэм нэгээс нь явж аа мөө. Тий. Би ингээ араас нь явахгүй мөө. Оо, хийвэл гоё штэ. Яг гадхуу. Ой гоё цантран цаан гэж явж штэ. За, 10-т нь. Тэг хойш яст мэдхгүй байна. Би чи нөгөө нэг хүндлэн үзэж хэл. Аа. Очко, очко. Ирэх үү? Бүх юмнийх нь ор төрнө очко ингээ тагалцсан юм шиг тий. Өргөн гараад л маа гэж хэлсэн. Хавцсан биш бүр зүгээр сохлоо хийсэн. Сохлоо хийсэн. Өөрийгөө ганц хавчвал. Тэгээ өөр хоёр таа. Хамгийн зүйл өөрийн хараад дууссан гэдэг шиг. Яа би хэлгээр муруучих гэдэг юм. Чи би өөрөө ингэж мэдчихвэ. Өөрөө мэдчихвэ ингэ. Энэ орхоо. Энэ орхоо. Хин. Сүүнийг нү. Яа тийм юм. Зэрэг үзүүлж байгаа. Аа тийм үү. Итгэхгүй байна. Оролцсон шүү дээ. Энийг оролцсон шүү дээ, Жамка. Хараа. Хүний нөхрөө ийм байдаг юм байна. Айн уу нэг бүжим. Гэтэл чи бүжим баярма. Бүжим баярма. Тавтал баярма. Тавтал. За, тавгаар. Хүний нөхрөө ингэж яваад чи тэн шууд уугаас уучих гэдэг атач атач атач. Тийм аим шургуул. Хараа, бичээч гоё. Тэрийг ойлгож байгаа. Тавд бүжим баярма гэнэ. Аавлаачдаг нэ. Нэгт очих юм гэсэн. За. Окей. Жамкагийн листийг гаргая. Энэ жамкагийн листээр энэ удаагийн одоо контентийг бүжим баярма гэж. Аа нэг. Хоёр. Дөрөвт нь дөрөвнийх нь. Гурав. Дөрөвнийх нь. Дөрөв. Хоёрт нь болохоор нөгөө нэг. А сүүний хэсэгт орчихо. Тавд нь. За болооштой гэсэн сүүний. Баярма гэж. Арай. Тавд нь баярма. Бүжим арталт нь хаасан бүжин гэж. Би бас нэрийн юм. Гуравт нь хэний гэсэн шүү. Хин блэ. Цанихсэн. Батцэг. Батцэг чи юу лээ нөө? Мис батцэг. Мис батцэг. Аль нь лээ? Аа, дуучи ариун нэг. Мис батцэг гурав тараа. Жамка сувдгаа хэд дөрөх вэ? Аа, нөгөө юу нэ? Алмаас мөвгэ айдах. 8. Алмаа юу? Тий. 8 да. Тий. Аа. Нөгөө ягаад? Бүгд ч юм байна. Яа, юу лээ? Хөөх шүү дээ. Хөөхөн цай. Хишгэн гэдэг шүү дээ. Алимас муви гайд гэдэг нөгөө нэг юм хийгээд. Тэ чи хишгэ гэдэг ахш шүү дээ. Хишг буин ч лөө. Хишг буин. Хишг буин. Хишг буин. Тий.
Шиг боён бит дээ. Таарай аль мод хийж яагаад гэдэг вэ? 8. За 8 шиг бүрэн. 5-ыг гаргачихад байна шүү. Уу 10 шүү. 10 гэв юм. Дүр айва 10 бол. Тэгээ энэ бол Жамкагийн одоо ингээд Монголын хамгийн царайлаг гэсэн 10 эмхтэй лист явчихъя. За. 10 дээр нэг хүн 8 авчиач. Одоо миний хэдэн хүний нэр бичсэн аа? Би бичвэл шүү. Хоёр дэх нэг ариун нэг гэдэг. Жижигчэн. 10. 8. Ариук эмоц шиг боё ингэч. Ариун ариун дотор аа. Бах хуах эдгэртэй нэг тагдаач нэг. Одноо хч. Тийм шүү. Одноо хч эдгэртэй хамт байдаг. Ариун хэсэг эмоц ариун. Ариук аа. Тийм. Эмоц юм. Эмоц. Ариун. Эмоц л үү? Хаа нэг юу нэр тоглолтэй? Энэ үү? Тогтгийм юм хэлээ. Сайн нөгөө нэг барх бахтай нөгөө нэг хөөрхөн өлттэй баг. Аа, ариун ариун цэцэг. Эмоци ариун ариун цэцэг тий. Хоёр. Хоёр тийм үү? Хөө хүмүүсийн бас ингэ нөө харах өнцгүүд бас янз янз ах юм тий. Хөө энэ өөрөө шүүгийн лист болсон шал өрөөс шүү дээ. За дөрөвт нь дөлгөө. Оо за баярлаа. Яг нөгөө дөлгөө. Нөгөө дөлгөө юм уу? Йоо яг яг багчсан. Наад нь ингэлээ. Алима. Алима. Алима муви гайдын. Алима ишиг бүрэн бохгүй. Ишиг бүрэн. Ишиг бүрэн. Ишиг бүрэн. Далаад нь сүүнэ. Тэр оролцож та. За өөрөө оролцож та. Санал болох. Гэдэг тий. Цогтий. Тэр миний номер нэг таарсан. Хин. Дагна дүрсэн баяр гэдэг нэг. За энэ яста харж байгаа хүн юм. Үгүй харж байгаа хүн. Чи дагна гэж бичтэй. Дагна дүрсэн баяр гэдэг нэг охин гарсан. Паста зүгээр. Дагна. Та уучлаарай. Намар дагин цэг дүрсэн баяр. Дагин цэг дүрсэн баяр гэж бичтэй. Дагин шиг юм баа да. Зүгээр чамаг гайхшруу. Дагин цэг дүрсэн баяр. Хүүхдийн зургтай юу? Тий. Наад өх. Наад өх. Одооний наад ахын фаворит номер 1. Яаж нэг ойлгох хөөрхий юм даа юм уу да. Нэг өрлөө инстаграм дээр. Тий. Инстаграм. Нэг өрлөө инстаграм дээр нэг очоор. Баатар дээр. Яа. Яа дөрөв сартаа да 20 30 хэдэн мянган дагагчтай байна. Гэтэл насаараа зүтгэсэн жанка яасан. Хари яас. Өргөлөхгүй. Чиний хэдий. Дуга дуга дуга. Дуга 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 дуга. Хүний модтой. Инстаграм чи юу лээ? Байдгүй л үү? Тэгэхээр миний инстаграм чи бичтэй ашиглаж байна шүү дээ. Бизнес инстаграмтай шүү дээ. Үгүй бидтэй инстаграм өөр хувийн инстаграм өрсөн их ашиглаж байна шүү дээ. Яа. Бизнес инстаграм их ашиглаж байна. Миний ажлын инстаграм дөлгөө сүүлч яад. Ариукагээд ардхан жижигтэй. Цогтой бичих. Тэгээд зүг наа. За 10 таа олдгоо тээ. 10 таа олдгоо. Ээжигээ бичихсэн штеп. Бүгдийн өөрөөр өөрөөр бодсон штеп. Тэгэхээр царайлаг гэдэг юм аа гэсэн байхгүй. А тийм штеп. Одоо нэг Монгол эмэгтэй хүн гэдэг юм. За 10 туучтаас байхгүй юу? Дууч дуучт. Гурав охны анхмаа. Анхмаа байна. Үгүй ээ. А буцсан бишээсэн. Ариун ээ. Кивиг нь дууч. А хин ока ока намна кинс алин жишээ намна аги өнө өмнө нэс нэг монгол царайтай тий харстай аги тэрстэй аги өөрхөн тий аги биш штэ аги биш штэ өмнө нэс нь штэ өмнө нэс нь тий аги ч одоо байхгүй штэ аги хайц хар устэй надад яаж тэгвэл тий биш тий аги хай түүхэн нэл надад байсан юм гэнэ зур нэг юу сорон цэцгүүлийнх нэг яриад байдаг гоо тий сорон цэцгүүлээр ярь тий яа тий нөө тэрнтэй яаж салаад юм яа гэж Тэр хүмүүс дандаа сорон сэтгүүлээр ярьдсан биш үү? Нөгөө агийг ярих гэжсэн аа, намтай хоёрыг ярьсан аа, цааш баахан өөр юм байна. Баах цааш байна. Тэгээд сав юм нь вазаад хэлээ. Шаал өөр юм ярьчих. За, 10 дахь нь хэн байх вэ? Тэгвэл санхаараа хэлээрэй зэ. 10 дахь нь орхичих. Угаасаа байгаад тань. Юусын гараад байна. Энэгээр яах вэ? Яг ингээд Жанкагийн лист гарч ирээд энэ листийг ингээд сошиал татсан. Жанкагийн зургийн хажууд ингээд тэр листийг хийж байна. Одоо ингээд Жанка эдгэртээ ингээд чамаг өдрийн хоолнд ингээд ороо гэдэг үлчий. Хинтэн шууд. Одоо юу гэж? Одоо би ганцхан юм хэлээ. Одоо ганцхан юм. За эхний гурвын тасаж авлаа. За. Оч гэрэл дараагийнх нь юм бэ? Ариун цэцэг. Ариун цэцэг тэрний дараагийнх нь бат цэцэг. За. Биш эмоц ариун цэцэг гэж хин. Ямар Эмоц биш нөгөө Эн эмоци ариунцдаг мөн шүү дээ. Юу эмоци ариука ариука гэдэг нь явахгүй нэ ариунцэг л. Эн шүү дээ. Тэр чи ариунцдаг гэдэг. За энэ гурыг гурав нэрийн үлдээгээд бусдын нь бол ингээд төрдөл ийтлээ. За энэ гурыг
нэгэнтэй нь унтаад, нэгэнтэй нь гэрлээд, нэг нь ах. Ямар хэврэм юм. Чи юу хараач? Окей. Окей, энэ ийм тоглоом байт юм билэ. Байт юм байт. Тэгт наах тийм юм дээр микрогийн юм дээр тоглоом байсан байхгүй юу? Ингээ гурван таалагддаг үнд энэ гаргаж өнгөтэй. Энэ гураа сонгосон байхгүй юу? Тэгсэн чиг амар хөөрхөн хүмүүс амар лайк сонгох юм билэ. Аа за. За тэгвэл энэ гурвын. Нэгэнтэй унслаарэ. За хитэ унслаа. Тэрээс хатна амар гурван лагийн хамгийн ихний гурвын сонгууль та. Таалагддаг сонгосон нэг нь. Нэг нь аал, нөгөөх нь унт. Нөгөөх нь тэн унт, нөгөөх нь тэн суу гэсэн. За аал гэдэг энэ гой зөөлч юм Монгол хүмүүс юм чинь те. Тэр нэг нь одоо аалагд хөөж явуулаад аир гой зүйлцэж хөөе. За хөөж бол. За энэ за энэ гой. Энэ ойлгуулчих. 1 2 3 жил рүү дараалал л гэсэн шүү дээ. Суугаад. Оо тийм үү? Тийм шүү. Нэг нь тийм яах вэ? Номер 1 дээр суух юм уу? Тийм байна. Тий. Үгүй тийм шүү. Унтчих, унтчих шүү. Би нэрээ тийм шүү. Би нэрээ тийм шүү. Гэ, яг тийм шүү. Суудаг гинэ. Унтдаг хөөж явуулдаг. За суудаг унтдаг хөөж явуулдаг юм шүү. За. Ингээд болоо те. Ингээд болоо. Би харин нэг юу үздэг байхгүй контент үздэж байгаа л тэр нүд гэж аа зүр инээ тэрээ салдгүй. Жам гарам ингээд үгүй. За би ээ. Шүү балах байсан байх шүү. Аа. Эндэл гисэн бол би ээ. Хөөс чи хараад ээ. Боо юм болох байсан байх шүү. Могё тэгэ штэ. Ямар атар би зочин биш. Гэхдээ энэ гуртаа хөөгдөх байсан байх шүү. Энэ гуртаа хамт. Харин тэ торцоо болох байсан байна. Йоо йоо. Юу нэр яг мика андрих тэр шимлэгэнаа гадаад хүмүүсийн нэрүүдийг оруулаад эмэгтэй хүнийг оруулчихсан удаа Дэвид Бекхам тэр тэргийн өнгөтлөө хинтэн цогт хиний талаад хиний юу яах вэ? Тэгээд Монгол яаж яах тэн бүгд мэдж байгаа хүмүүсийн ингэж байгаа нэг нь алж малаа суулгасан хэцүү юм. Аа ална гэхээр арай л юм. Тэр алж байгаа үнд нь бол харамсаж байна. Ахаг хөөж юу гэж яваасан шүү. Аа оо тийш тий. Хөөж юм. Яа нүдэн ч харагдаж шүү дээ. Баян гоё хөх ингээд тасалаа. Мисчлээд л амар ингээд. Зай. Заа заа. А би нөгөө хөөхтэн би. Аа. Яг л дэрэс гурт байх байж хад. Ажих тав ихний гуртаа орсон байж хад хөөгч. За. Юу дэр 10 дахь нь юу хөөгдсөн баха юм. Нэг байхгүй. Ирч. Хоёр дахь цач. Маа батцыг ирж байгаа. А ингэж ороод ирэв яах вэ? За яла яла гинэ. Сайн сонслоо. Арай ч тий. Одоо хэлсэн үгэнд өөнь шигээ би мочор. Яг мандэр нь хэлж хэлдэг. Өөнь сандарыг ороод ирэв хүмүүс зайл хэлцтэй тий. Наашаас уу, наашаас уу. Сайн мэн өгчээ. Чамтай жицсэн шүү дээ. Тийм үү? Жицсэн, жицсэн. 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 27 8 юм даа. Юу ч шүү дээ. 91 он. Чамка 29 төлөө. Тий, 20. 91 төш. Чи 91 он. 91 он. 91. Эс. Жицсэн. Найза найза гэж явна шүү дээ. Хани яа. А, орч гэрэл бол чамаас ихч баха. Тий. Ич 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 ич. Хин 41 ич байна. Хиний одоо энэ лаг таалагдаад байгаа хүмүүс дандаа нөгөө нэг юу юм. Юу юм бэ? Алдарт их үүд. Юу дандаа ингээд тийм юм тий. Тав тавын баярмаач. Юу нэг баг ихэнх нь ээж. Талдаанд ихэнх нь ээж юм бэ тий. Өдөөний хоёр гаргасан бас. Тэр нэг хоёр хүн би үс шок өрсөн. Тий. Шок хэсэг хитаа өөрөө өрсөн. Хин гарч ирсэн байх. Тэр хоёр хүн бол мангар дээг үү. Эхний тав дотор. Хин хин хин. Ерөн хэлгч. Баттолог ерөн хэлгч. Юу вэ? Тэр чи яаж өдөж гин аа? Тэр надад зүр нь хой хүнд баа ерөн хэлгч тайлс гараад байхгүй. Аваа гараа. Аа. Аа, дэс нүхтэй татлаа. Юу вэ? Юу батлуу вэ? Чи за чи листлүүлэх нэг яах вэ? Одоо ариггүй лист. Яах вэ? Хэдүүлээ хамаагүй ингээд листлэхээр чинь одоо чи тэр чигээр би нэг ойлгоод өгөхгүй болчих. Аа, бас нөхөрт чинь юм их нэр чинь юу гэсэн хэвчих магадгүй шүү дээ. Эхлээ өөрсдөөхгүй юу? Юу нэг жоохон юу юм бэ лээ. Би тэр нээлттэй байгаад ингээд ойлголцож байгаа ч гэсэн дараа нь ингээд тэр үдээс нүхтэй нээлттэй гэж орой нь болсон чигээр бүтгшөөгөө сонгосон хоёр юм ихтэй надад шалгуур төрлээ.
Тэнгөт би ингээл ингээл оройн эмэж баймар ганцаар яагаад надаас өөр сэтгэлтэй хүнийг сонгочихоо гээл тий. Тэгэл би яг төв шөөрхөн хүмүүсийг сонгосон. За ерөнхийдөө ч юм. За ерөнхийдөө ч бас басна шүү дээ. Бараг л хүн байгаа. Ерөнхийдөө яваад нойрч дуусахгүй бол дөлгөнөөг ортуулахгүй явуулахгүй юм байна. Би тэг юм байх сухатрал баар орё гэж ярьдаг усхгүй юм. Тэрээс хатан зурт муртаа мэдээд зүгээр гарах юм бол бурах гэчих юм болох юм шиг. Тий. Төшөө аяг бол би зөв санаандгүй ингээ үдчихсэн чи мэдээгээр нэг юм хэрэг чинь ярим гоо. Сугаач муурлаа тий. Одоо он сэтэдэхэд яана. Тэг гэрээр нэг юм байна. Энэ хэрч он гаргадаг шүү дээ. Тэрнээс болч. Одоо гурулаа он гаргах нь шүү дээ. Оот нэг хэрэг. Одоо хоолой бичих юм бол одоо төвшөд өлгөө нөгөө батлахтай гурулаа он гаргах. Гэртээ. Хүмүүс сонирхолтой ч гэсэн сайн юм. Хүмүүсийн сонирхолтой үнэхээр сайн юм лээ. Яг бол үзэл бас сонир юм байлээ. Сүүний тойр утсаа. Чиний хувьд бол Jennifer Lopez бол нэгдэлтэй тийм. Ер нь тэрийг үзэж тэгж хэрүүл хийгээд явах юм. Хэрүүл болно дэмий хэрүүл болно шүү. Тэгээд нэг жоохон байж аа Jennifer тайрыг аль явчихсан. Jennifer одоо би MTV үздэг шүү дээ. MTV кино мэн гадар кино үздэг шүү дээ. Тэгээд азтай он солихот үхэхгүй. Jennifer ч угаасаа тийш барыг дарахгүй тий. Амар тий болгосоо чи амар харт тийм би тий. Тийг байм харчтай юм болгох тэрэг яриад ёо. Би зүудлээд ингээд байсан чинь. Jennifer зүудлээд байгаа юм гэж алдсан шүү дээ. Чамаг оо. Түшүүртэй. Харин тий. Яаж чилэхгүй. Ханас чим гээд Женигийн дуу гараад төсөл гараад ирчих. Түгээр дуу. Хисээгүй тий санаандгүй байдсан чи ингээд ямар on the floor гэдэг дуу яаж чудсан. Дуулаад. Тий сонсон гоо дуулс. Баа цацаа. Тий ямар хартай. Дотор бодон готой айж өндөртэй одоо яаж чилэхгүй. Жон түшүүртэй л юм тий. За хиний Jamka-гийн social хэрэглэний талаар асуулт. Тэгэл та. Тий. Instagram байгаар хэлдэг бах тий. Instagram, Facebook, TikTok. А TikTok байгаа мó? Бага. О харьяа л та. Сайн уу. О юу хэрэгэлдэ юм уу? Аа нөгөө юу? Жиг жог. Мэдхгүй үү? Энэ гурвыг л хэлдэг. Аа. Facebook. Жиг жогийг мэдхгүй. Яа? Мэдхгүй. Жиг жог одоо сүлийн яг юу гэж хэлдэг вэ? Би чамд нэг application. А тийм үү? Тий. Жиг жог гэдэг application утсан нэрээ татангута live хийгээ, live хийнгээ. Одоо бид нар чинь ингээд нөгөө Facebook-ээр live гэж юм, Instagram-аар live гэхээр хийж байгаа нөгөө content creator-т ямар ч юу идэхгүй шүү дээ. Жиг жиг болохоороо төлбөр авч болдог. Үзэж байгаа хүмүүс нь хүмүүс юм таалагдсан юм бол одоо нэг хятадын нэг live-уд идэх шүү дээ. Нэр channel энийг билээ. Хятадын нэг юу нэг шүү дээ. Оо жиг жиг. Чи над юг аппент таа чи нэрээ юу юм чи live хийх юм бол live юм хийдэг үү? Би тань live хийж ярих болтдог юм хэцүү үү? Одоо нэг лайв хийх үү? Тэр алчаад идэх тий. Лайв хийх үү? Чиг зүгээр нэг лайв хийх үү? Хүн дээр лайв хийх үү? За тэгээ лайв хий. Тэхөө. За. Йоо тэгээ. За 1000 ураад ирлээ. Сайн уу? Яг яг өөрөө татчихсан. Ахиш өөрөө татчихсан. Чиг зүг аюу зүгээр. Чиг зүг тэр зүгээр аккаунтаа үсгээл. Тий. Тэгэл заавал хин. За юм дээр лайв хийх юм. Чиг зүг дээр хийх юм уу тий? За тий. Алиа. Оо яваад штий. Ага. Хамгийн амын хэн ч үзээгүй. Манай чи ингээд нөгөө шинээр одоо лайв хийж байгаа нь шинэ ингээд категори төр тавигдчихсан юм лээ. Тренд болж байгаанууд нь яг одоо лайв хийж байгаанууд нь тэрэг тэлэр нөгөө заавал найз биш ч гэсэн. Би ингээд лайв хийгээд байж байгаа юм гэсэн. Хэн ч үзэхгүй. За дүүл та тэнэгтэж өгөөч. Хүн үзэхгүй бол би авахгүй надад хатчих. Тийм ээ баав. Би хүн үздэг юм да ор. Үздэг юм л цаг цаваа зарцуулна. Хараа ч заавал үзэхгүй бол яа. Тий, үзэхгүй л байгаад байна яасан. Эсвэл би өөрөө өөртөө зүгээр лайв хийгээд байгаа болоо. Гэтэ энэ чинь ингээд хаа. Үгүй ээ, чи дүнгийн сая орсон юм чи угаас байхгүй бах, тий. Хаталгуун дахиад хүн үзэж байна шүү дээ. Тий, дараа нь хүн үз. Тэгээ нөө шинэ категорит нэг яг одоо лайв хийж байгаа хүмүүс гэдэг дэр гараад ирэн. Тэгэхээр хүмүүс юу санаа бодож. Надад давхраа зөгч гин өө. Нэг хүн ороод ирсэн байна, давхраа зөгч гин өө. Хэлээрээ. Нэг тэр нь тийм би юу? Тийм биш, нэг хүн ороод ирсэн биш. Тэр би хэлээд байгаа категориас орно гэх. Тэрнээс дүнгийн сайн нэг зак. Нэг Категориас мэдчих гэсэн. Одоо нэг яг одоо лайв хийж байгаа хүмүүс гэдэг нэг юм дээр гараад байгаа. Тэгээ дагаагүй байхад тэр хүмүүс бас бид нарт таарах боломжтой. Шинэ тэд над л одоо юм бичих бол бичихгүй юу? Хөөе нэгээ. Зүрхт дарж байна. Чамруу юу? Давхраа зогчих нь гэсэн чинь зүрх. Аа.
зүрх чинь 2 хүн. Зүрх чинь 1000. Яа чамаа хүн үүтэй таамаг. Хүү тийм явлаагийн зүрх чинь 1000 төгрөг. Ах тийм. Багаад нэг багт нь шат лайк хийж байгаа даас нэл асууч. Йоо нэг лайк нь за өөрөө асуу. Тэгээд энэ нэр мөнгө ороод юм. Яанаа. Үгүй. Наа чи мөнгө орохыг бол ингээ мэдэгддэг. Үгүй ингээ шүү. Яна 1500 айл дансаа өгтөө. Description дээр нь дансаа очсон тий. Анх удаага лайв хийж үзчихээ. Их сонирн байт юм байна. За Jamka маань одоо манай friends контентт одоо зочноор ирээд. Ой. Ой ой. Аа, нөө хайж байгаа юм биш үү? Нөгөө хоёр маань л байна. POIL гэдэг юм. Аа. Тий. Нэр. Тий. За P-ийн хазгийг явуул та. Дөлгөөний харыг нэ. За POIL гинөө? POIL за. За харыг. За нэг хоёр. Комент ин наац юм шүү. За ажид нь P тулгсан сая. Ө тийм үү? Ой, комент үү? Ой, энэ. Ой! Комент момент аа. За. Юу гэж чинь? 200 төгрөг, 200 төгрөг гинөө? Үу яа, 400 төгрөг таа. Чи яа, за хаасан даа. Аа, энэ арай мөнгө гэдэг охин. Аль харыг та? Зөгчин штиг нэ давхраа. Хөөс, энэ хүн. Үй, мөгөж ань дөнгөж арав. Юу яа тийм үү? Ингээд Штэд 200 төгрөг хааш орох юм бэ? Үй, донейт гэж авч ирээд гэдэг юм. Энийг нэг юу тэр аккаунта яах юм? Энэ донейшн дээр мөнгө авмаар штэ би одоо. Юу дан тасруу албаг 2 хүн л штэ. Гэхдээ чинь мөнгө цуглаад 20,000 төгрөг хэдэн мянга болохоор чамайг дансаа олд гэдэг юм билээ. Аа. Тэр чинь дансаа өгөл тэр нөгөө цугдсан мөнгө чинь маа гэдэг. Хэдэн орсон байна? Одоо 2 нөгөө 2 штэ. Аа, нөгөө 2 маа нөө. За, мэд мэд ингэ заяа. Одоо наадах чинь ингэ дараалал лайв хийгээд тэр 2 1 болох юм байна тэр хүн. Бина 300 төгрөг гинэ. Хүү эн чинь ингэ орж ирээд дим штэ. Нэр ингэсэн өгөөд юм уу? Тийм, 300 төгрөг донаны 300 гэж ингэ мөнгө оруулалтаа. Майн уу их. Тэгээ би хүмүүслөө яаж мөнгө. Уушгараа эхлээд надтай уугаа дараад нь. Явж хамаагүй би тэ зонзоо. Урд нь шүү. Яс, яс. Тийм, намайг яагаад орхиод байгаа юм бэ? Энэ лист ч би алах, би нөөц би алах. За. Омарын аюу. 300 төгрөг. Омарын. Дараа 300 төгрөг өгч байгаа юм уу? Дараа. Дөрөвнөө юу? Ваан ууяа гинэ. Үсгээ мөнгө өгт юм уу те? Тийм. Одоо бид нар ингээд энэ аккаунт нэр нэг 10,000 гэж цэнгэлсэн байдаг гэж бодоход үдж байгаа л хэрвээ лайв таалагдах юм бол сонголтоос харж байгаа л 500 200 шиг ингээд. Би одоо ингээд яа түрүү байш. Тэр мөнгө халахгүй. 100 төгрөг. Бидний заримдаа нэг үдсэн юм дим. Дараа чи бүр. Чи бүр. Хана чи гинэ. Тана тоныг нэ. Аа, мери. Ингээ тавд идэмөр явах. Гүүрэ. Жамка гэж чинь тана тоныг гэж чинь жамка. Аа. Яа. Чи дарэж жамка чи таансад үргэрэ. Энэ таансад үргэнд явахгүй юу яриа та. Дарэж тана дочхийг нэ. Вино вино чсэн 30-ыг өгөөл яхав вино уу. Дарэ хаан. Юу? Эх лада нөгөө нэг хоёр. Чи манад ирэх гэдэг юм дарэ. Болохгүй шүү. Аа цэцэг чи өгч бай, цэцэг өгч. Хүү энэ дарэ чи бүр 500 800 өгөөд. Хүү ээ. Дарэ дарэ. Аа байна шүү. Бүгд дарэ. Аа энэ хин надлуу 500 өгчлөө. Мөнгө хари да. Юу? Дээр нь үдчихээ. Мөнгө мөнгө чийсэн амар мөнгө хийчихсэн. Нөгөө хоёр буурай маань л үдчихэж байна. Энэ хоёр маань ээлжтэй л мөнгө хийгээд байна. Дараа 200 өглөө. Манай барин юу? Чамдэр их бооцоо тавьдаг. Наа чи өрсөлдүүлээ. Аа. Нөгөө юу чи юу яах гэдэг юм бэ? Юу яах? Одоогийн байдлаар дараа надад 500 өгсөн байна. За. Баян шүү танад очиё. Олгээд. Хүүе ямар хорол. Чи энэ дөлгөнөгийг очих юм уу хаана чи? Баяр шүү. Харин хөт юм биштэй 500 200 мөг мөгко чанил гинүү? Тий. Дари дараа гэж дари гэж штэ. За зарай чи. Дараа дахиад 500. Би баян шүү л гэдэг. Танад очи. Сүнийгээс асуу гэж. Сүнээ. Би баян шүү танад очи. Сүнээ. Аа тэгсэн чинь нэг донейшн 500 мянган мянган байсан байна яа нөө. Тэгээ өмнө нь асуусан нэг л өнгө өгөөд өгдөг юм. Чи ингээд нэг орой дээр ямар эвгүй юм бэ? Ингээд лайв хийгээд байсан би өөрөө нэг тийм би өнгөлч юм шиг. Үнгээ хадсан. Тэгээ нэг одоо за одоо цамцаа тайлаарэ. Цамцаа тайлсан чинь 500 мянган. Дарин штэ гинэ. А дөлгөн их чи ухаантай шүү. Өө баярлаа. Ухаантай шүү гинэ. Баярлаа. А магтангууд нь те. А би тэник биш шүү эгэ. Амар инээлж байна. Намайг хэрэггүй надад мөнгө ирдгүй. Энэ хой байна төвшөө 500 өгч чи гэнэ. На төвшөө маа төвшөөд ер нь бол нэг юм бичээч сэтгэлээ бичээч. За би яах вэ? Би яах. Нэг нь
та ингээд хийж байгаа чи ёо зөндөө инелэн штэ гинэ. Угаасаа кул штэ л гинэ. Энэ хоёр манд өрсөлдөл хоёр хүн манаста аюу утгатай маа. Амар тий. Болоочлаад байх. Өшөө ахын угаасаа фрэнц бичсэн зөвлөдөө нөгөө тэгэл таа юм байна. Ярангуй сайхан хүн. Өшөө ахч угаасаа ярангуй сайхан хүн. Али ари худлаа уншаад байгаа юм яриад байгаа юм. Өшөө ахч угаасаа ярангуй сайхан хүн л дээ. Аа. Манай энэ ариун нэг нэг ягач. Юу гэнэ? За зайлаа гинэ. Манай ариун жамка хоёрт нэг гой сэтгэлд төчөөч. За. Төвшин ахын ус бүр кул ариуна ихчээс айчлаа гинэ. Нэрээ юу яг? Нэрээ юу? Жанкет нэг гоо сэтгэл хэж. Оо ингэ лайв хийгээд байна. Дагна хаа нэна гинэ. Дагна юу? Дагна гэртээ. Дагна гэртээ байгаа. Бид нэр фрэнцээ бичиж байна. Бид нэр фрэнцээ бичээд. Хүү 3 хүн болчлоо. Сүүгийн ороод. Жамка угаасаа бүр. Өчнөр. Энийг сүүгийн ороод. Хаа нэштэй. Бид нэр ингэж. Энийг сүүгийн гинэ штэ юм уу? Тий. Хөвчлөлтөө юм аа сүүгийн гинэ. Тирасны юм аа. Дөрөв. Дари дахиад хоёрцэн хөвчлөл. Мөнг аана гинэ. Дари мөнг аана. Би баян шүүд гэж. Йоо, дари зүгээр мөнгөөр задаад байна. Дари гэдэг гоё ихтэй очиход. Дари хамт том. Дари гоё их чинь биш үү? Сайн их чүү. Сайн их чүү. Би нэг тийм дари битгий мөнгө гэдэгтэй. Би үлгшгээ. Айгу эгүүс төлөвтөрөөд шүү дээ. Одоо энэ мөнгөний чи төлөө би юу хийгээд байна? Аа яаж вэ? Тэгээ хүнээс зүгээр юм авчих. Би зүгээр юм авч чадахгүй чи. Алив барьж би дууд болчих юм. Ядаж бодолохгүй тайлах юм уу? Ядаж бодолохгүй тайлах юм уу? Ядаж хөхний хат авчих. Яагаад аппликейшн яг ингэж хүмүүс ингэ нөө одоо яа их мөнгө авч байгаа хүн ингэж оромшонготлаа. Ата би юу юу гэсэн юм бэ тийм яг түр яриас чи арахгүй байна. За юу ч юм аа. Харин хоёрын гэдэг дэр бо маш. Нэрэ мэ хэнтэ зур ном харгалзахтай юм. Хоёрын гэдэг орсон яана бай. Би ч хатмаа нэг би чи яах юм. Хатмаа гэж дүнд юу болох юм гээд. Аа миний мөмийг харсан хүн ч та гинэ. Харахгүй харахгүй гинэ. Жамка хүн өвчлөлттэй шүү гинэ. Тэгээд моогийн комент удаа юу аамаар эмоцтой юм шүү. Аа гинэ. Би энэ хэрэг дуугийн оруулаж байгаа байхгүй. Харахгүй. Яг юу вэ? Тэгээд агаас эмоцтой бичжина гинэ. Яг ингэ бичжина. Угаас эмоцтой бичжина. Яг үгүй. Мөн дээр тоо ингэ цаг гаргаад тэдэн тэрэн дээр бичнэ гэнгүүтээ бичих юм бол хүмүүс их орчрох юм байна. Энийгээ бас ингэдэг нөө юу яагаад яг миний аккаунтыг дагаараа магаараа гээд сошиал дээр тавих юм бол харин хүн орчрох юм шүү. Аа харин тийм. Тэгээ манайхан мөнгө дахиад дахиад 200 нэр. Яах вэ? Яах вэ? Одоо нөгөө юм аа. Одоо нөгөөдлийнх юм уу гараад. Захарамсны дээр сайхи. Хоёу 204 дээр ингэж явахгүй шүү. 204-өөр явахгүй гинэ. Бити юм уу гарга гинэ. Ий дахиад. Яна тоо тоо яа. Хөөе. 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 Аа 200. Хөх дөрөв үзчихсэн штэ бүр. Үй алуу энэ нүг данс асуух цан болчихсон. Дөрөв олчихсан. За 500. 500. 900. А 900 нэмээ. Тооцоо гээ. Тооцоо гээ. 500. Биш нэлээ их мөнгө ороод шүү. Шинэ вина авахар гайгүй мөнгө ороод. Одоо тэгээ шүү дээ. Хан банкны дансыг өгөөч наа дэрээ. Юу амар мөнгө авдаг шүү дээ. Энэ дараг 2000 төгрөг ороод ирчихлээ шүү. Ороод ирчихсэн. Ороод ирчихсэн. Юу 2000? Хүү энэ дарэ чи ямар баян баян дарэ гэж. Би баян шүү. Танад очих гэдэг шүү дээ. Суултад мөнгөтэй юм байл л наа. Суултад. Юу би данс фестивал бас joint. Хүү тав болцсон.
Оо юу би та хөш хоёла бүжгээр баатал тэгээд гэсэн шүү дээ жанка хоёла тэгээд эдгэр чинь одоо яах вэ өнөө бичлэг хийчихсэн бүгд төрлөө оо тэрнээс гадна энэ ямар мөнгөтэй анаа вэ гинэ юу үзүүл юм бэ гэж энэ дараа юу юм аа хөө ингэ дамш уу мөнгөө барьсан те ингэ за юу гэх юм бэ та нар өгөх гэдэг юм биш үү хэрэгс мөнгөө барьсан 5 хүн ороод ирлээ манай баян дари хөө зурга сүүгийн бутаад гараад ороод ирсэн юм аа Сүүгээ орж гарахгүй шүү. Сүүгээ ч үе сүний юм шүү. Сүүгээ уянга. За их нэртэй баригдав. Мом зомоо гаргаж талчихна гэж. Яг мома гарч байгаа скриншот. Юу үзүүлэх юм байл гэдэг. Чи ингэж явдаг болоо. Чи 500 төгрөнд ингэж байгаа юм байна. Би ч ам 50 мянгаар үгэл та. Оо тэрнээс хатна яг үнэхээр ингэж амар ингэж дасан амар хөнгө ороод. Мом бол үзэхгүй шүү гинэ баян дараа. Орж гарахгүй гарах дуртай. Тэгээд ингээд мөөг юм байна удаа. Жиг жугд орлоо. Ингээд жиг жугд орлоо. Яана ингээд мөөг олтгоо хагаад. Жиг жугийн юу болчихвэ? Мөөг олтгоо цааш руу. Жиг жуг руу орсон чинь хижээсээ. Үтгэж мүтгэж зүг өөр солиорцсон юм ингээд сууч муу. Энэгээрээ нэг юм яаж мац сууч муу. Дууч муу. Баян дээрээ Мөгийг чиг чигээс олохоор боллоо. Би гооч аа үгүй юм басан. За ингэ чин за зэр зэр ороод ирлээ. UB Dance Festival Hi Guys гинэ. За одоо тийм хэлээч мэдээ. Аа чи өөрөө комментиг ийм гоё сүртэй уншихаар гоё юм биш үү? Комментиг харин ингэж уншаа. Комментиг үү? Комментиг. Чи комментиг ингэ комеди уншаад байгаа хөө. Зэрэ Just join. Тэрийг нь уншсан шүү. Орж ирж байна. Үттэй маа. За, юу би фестивал шүү. Юу ямар нэгтэй. Юу нөө хоёо Google дээр стрим хийн гэдэг чинь сүүлийн үед тренд болж байгаа штэ угаасаа гинэ. Thanks хаха гинэ. Юг. Стрим хийн гэдэг чинь сүүлийн тренд болж байгаа гинэ. Тийм ээ бид нар тим учраас стрим хийж штэ. Тим учраас стрим. Стрим гэж юу? Лайв хийх юм. Дэний өөрийгөө заахын хэрэгтэй лайв. Аа, тэр стрим үү? Бич олон стрим мэднэ. Оо, энэ стрим. Юу би тест скул ингэнэ гэсэн харсна. Has joined гинэ. За, бичиж энэ шинэ. Муу гардаг стрим болчлоо гинэ. Дари. Дари дахаа. Муу гардаг юм уу? Дари, гоо, дари муу үзэхгүй шүү гэсэн. Муу сэдвийг байм ба яриа дай. Муу би хий үзье гэдэг. Би өөрө үтэлцэн. Хич үтэлгээгүй. Хүчээр үтэлцэн. Сая би эднийхээ хүчнт ч үгүй. Мом үтэлгээгүй зүгээр л мөнгө хийсэн чинь маа. Үтэлгээгүй ахын чи хүчтэй. Хич үтэлгээгүй шүү. Тэгтэл би өөрө шууд маа. Хүмүүс ч одоо бүгд өөрө ажилт. Өөр юм үтснэ гинэ. Өөр юм үтснэ. Мом гардаг стрим болчлаа. Өөр юм үзнэ гинэ. На 6 өнөөс хаагаад ингээд офсон тэр чигээр ингээд үдчихвүлээ. Харин тэрийг яаж офсоор ингээд одоо бүгд. За би 500 200 үгүй. Аа. Нэг хүн яаж хийх юм бэ? Бид дарыг нээр баян дарыг ортсон. Тэ дарыг аяг хөтлөсөн чинь дүү. Компанираа зоотсон. Зүрхэл дарж. Зээ. Би дарыг дахиад 200. Яч нэв. Яч юу дээр би. Дари. Одоо яггүй. Одоо яггүй. Одоо яггүй. Дари үстэй. Ой яа, яг штий дөө. Хоёрын энэ хоёр юу? Одоо сүгэл. Одоо яггүй гинэ. Одоо яггүй. Чи одоо уншаач өөрөө. Үгүй ээ, зүгээр эн чи ингэж за сүгэл яг. Одоо яггүй. Тийм та нар гэсэн чинь энийг амар эрэхдэг үү шүү дээ. Миний арай зүгээр л урсч байгаа юм. Тийм. Энэ хоёр. Одоо за сүүл. Одоо яг Jump-ко болохоор гэж шүү дээ. За сүүл. Одоо яг. Энэ Jump-ко бүр амар амсгаад байна. Энэ яг яг гинэ. Дөлгөөний хч яг гинэ.
би та хоёр цааны яг юу уншаад байгаа байхгүй тий. А тийм байна. Өөрчлөж яг яг яг. Гайр одоо жаамаа уншаа болоо. За за за. За за. За за ингээд юу яа? Хүчтэй jump cut даа мэ. Jump cut. Оо за энийг нь харуулчих. 9 тук яасан 9 тукас чиндээ өгөөрэй би юм гоё билүү. За. Хүнчтэй ямар гоё савлгаатай юм байла. Энэ номер 4 номер 10 гэж байгаа. Гараалар нуух юм уу? Хотолны хотол өмдөг үедээ энийг гараалсан. Энийг энэ юу вэ? Энэ тархины энэ дараа. Энэ тэгээ нөө эрүүл мэндийн тэгээ бэлгийг нь хараа. Хотол бинт маш сайн. Энэ хоёр бэлэг багхгүй. Энэ дэр бас. Гомэн энэ жиг жуг энэ дэр бас чам багч. Чи хэрэглээд ингээд энэ мөгий. Тэгээ өөрийгөө зарах хэрэгтэй юм байна. Өөрийгөө зарах хэрэгтэй. За өөрийгөө сайн зараарэ. Яг юу яах гэсэн. Яавал ийм дэртэй болд юм бэ гинэ. Яа зэрэ бас 10 төгрөг хийж шүү. Аа 10 төгрөгөө. Тэрэг хүчгүй шүү. Бүр тэг затаагаар яриа. Затаагаар хийж болох юм байна. Зэрэ чи ард нь 2 тэг мартсан уу? Оо 2000. 200 нэрэ. Энэ хараач. Зэрэ 2000 гэж штэ 10 төгрөг хийгээд. Вау. Тэ андуурчлаа 20000 хийж байгаа. Вау баян ах гин хөөе. Мачинд яг жинхэнэ. Манай мөнгөлөө бас 200. Жинхэнэ мөнгө хийгээд ээ нөө эсвэл комментээр бичээд байгаа юм да нэгт тиймээд. Үгүй хийсэн. Яг мөнгө гарч байгаа юм ингэж. Тэ. Да нэгтэд гэхээр ороод идэв. Жинхэнэ үү гинэ. Йоо. Хөөе. Жинхэнэ үү. За за тайм дуусахгүй л орой хийжийн 50000 та буцсан юм шиг. За за ингэ мөгий ингэ шүн нултлаа юу дуусах нь гэдэг. Яа за. За жаагийн харин одоо 100000 хийж зүгээр комент биччихсэн. Хүний хуурхаа болж шүү. 100000 тийм ээ. Жаагийн донейтэд 100000 өө яа бичсэн юм шиг. Мэд тийг аргаар хуурх гэдэг нь. За за. Би ч одоо яах хэвтэй вэ? Энийг одоо ингэ за төр баяртай манайхан. За орой мөнгө авъя. Дансаад хэслий дээ гэж. Бэ хай хай лав хийчих болно. Яа гоё орнтай юм бэ. Хуваарай энэ болох уу гинэ. Э хуваарай. Эм тээ. Дараагийн хизээ юм бэ гэж. А дараагийн лай юу? Дараагийн лай. Дараагийн лай. Ари ари гэж. Шин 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 шин. Шин шин аранда. Аран дотор шин. Хизээ мөн харуулах юм бэ гэж. Шин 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 яц. Чимэг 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 чимэг. Энэ аранд дээр гоогой юм даа. Ара аранд сууйда амд гэх тэр нь. Ногоотой лав хийгэрэй гинэ. Юу гэсэн юм бэ? Баяжаараа гэж штэ. Аа. Урзаа гэсэн штэ. Ногоотой лав. Гүн биш. Наача баг тайчих үзүүлбэр юм шүү. Могоо ингэ барьцаа. Дөрөвтэй. Зэ зэро зэро бас хоёрдуг дөрөв л хийчих. Ии мөнхө. Яса. Мянган төгрөг бас хийчлээ. Йоо, бити мөнгөөр зодоод байлтай намайг. Уусгалч чад. Тийм байна. Наад мөнгө ойлч мөнгөсөр үзүүлэх юм байхгүй. Та нар андуураад байдаг. Та нар мөнгөөс их юм үлээх юм. Тийм. Хамаг юм үзүүлсэн шүү дээ мөнгөг. Мөнгө ташаа байхгүй шүү. Яа, дари. Ааш, намайг давцсан уу? Яа. Аа си я сонсч байгаа аймаас юу. На дарэ чи дараа мөнгөтэй ирнэ. Дарист авахч. Баян дарэ. Зүгээр л хүлээ гинэ. Аа. За за. На даяг чи би хаана гэдэг нь ер нь арай мэдчихлээ. За. Бутанд ким баян дарэ. Аа. Дарэ. Дараад мөнгөтэй ирнэ аа гэж. За. Маахан баяртай. Энийг хадгална хадгална зөө. Би анхны юм хадгалчихэ. Тий, тий хадгалаад байна. Яаж хадгалах вэ? Энэ харин одоо яаж дуусгаад яаж энэ конектор наа чи конопон дээр эм хоёр хаахан дээр. Энд. Опа. За одоо хадгалах уу гэж. Энэ бичгэнэ. Аа, ингээм юм хадгалахгүй юм уу хадгална. Тэгээ би энэ шүү. Оо 9 үнийтдээ үдсэн юм биш. Харин тийм байна. Сая мөнгөний чи таза гарсан харсан уу? 4000 гэдэн зайх шүү. Тийм үү. Мөн зөв харуулах бас гэлсэн. Оо, мишгүй би тэрийг харсан шүү дээ. Одоо тэгээд одоо би яасан ингэснээр дан савчсан дээ. Энэ өгчин би утасны дугаар тавьчихсан юм уу? Оо, яа тийм. Юу ч юм сэтгэж. Оо, чи утасны дугаар орчих гэж. Оо, яа дэ чинк баларгүй басан биш. Нэр дээрээ нууцаа гадуур тавьчихсан. Юу утасны дугаар бизээ? Яа, яа. Оо, яа тийм ээ штэ. Нэр бичгэм дээр лцсэн тий. Чи нэр бичгэм дээр утсан. Түрүү тайтлыг асуугаад байсан штэ. Тэгтэн ч. Оо, баларсан одоо ингэ мессеж ирнэ. Мессенжер чи ха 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 гэ ирээд штэ юу ээ? А өөр юм бахнач ёо.
Жанка. Хэчигээсээ зарж ирсэн шүү дээ өөрөө. Боц боц боц. Ямар бас одоо данс мас очиж үгүй. Тэгвэл бүр амар юм болохгүй тий. Хүү ичээ хэвээр амар болцсон юм. Энэ зүгээр бас хөөрхөн л юм тий. Хөөрхөн хайр. Хүмүүс шэр игээд байна гинүү.